Манайх сар шинийн баярыг өгч герман улсын хоол амтлагч чихэр шоколад жуус урамтын тос зэрэг нийт 500 нэр төрлийн бүтээгдэхүүнийг худалдан гаргаж эхэллээ. 100 мянган төгрөгийн худалдан авалт бүрт өнгө хөргөж өгнө. Мөн Манакас таны үнэ цагаас 9 минутыг авсан бол танд газар дээр нь 5% хөнгөлөлт үзүүлэх бөгөөд хэрвээ та хөнгөлөлтийн карттай бол нэмээд 3% хөнгөлөлтийг аваарай. Их хотын номер 1 Марше супермаркет.